Улаанбаатар нэвтрүүлгийн цаашийн дугаар танд хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаад бид нийслэлийн батлагдсан одоо төсвөөтэй холбоотой мэдээллийг танд хүргэх болно. Энэ удаад нийслэл хот төсвөө тодтоход эцсийн байдлаар төсвөө баталсан байгаа юм аа. Нийслэлийн төсөв 135.8 тэрбум төгрөгөөр орж ирж батлагдсан байгаа. 100 гаруй тэрбум төгрөгөөр тэлсэн гэсэн үг. Орон даяараа санхүүгийн асуудал хүнд байгаа бүсэд чангалцгаая гэж байгаа энэ үед нийслэл хот өөрийн өнгөрсөн онд эхлүүлсэн ажлаа цааш үргэлжлүүлэхийн тулд ийхүү төсөвөө нэмж 100 гаруй тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж оруулж ирсэн юм. За тэгэд энэ жил ямар ямар газар объектууд дээр бүтээн байгуулалтын ажил явах нь зам харгуй тавих болоод хичнээн цэцэрлэг сургууль шинээр ашиглалтанд орох нь энэ тухай багцлж мэдээлэл хүргэх болно. Нэвтрүүлэгтэй хамтдаа. Нийслэл 2015 оны төсвийн тодтоглоо батллаа. За татварын бус орлогын их үсрээр газрын дуудлага худалдаа сонгон шалгаруултыг тодорхой байршлуудад зохион байгуулж нийслэлийн өмчийн зарим барилга байгууламж эд хөрөнг хувьчлах замаар за 101 тэрбум төгрөгийг бүрдүүлэхээр бус мэнэ. Улаанбаатар хот 2014 оны 4-р удирлын байдлаар ажилгүй иргэдийн тоо 21.5 мянган хүн болж 2013 оны мөн үетэй харьцуулахад 4.5 мянган хүнээр буюу 26% ажилгүйд л өсчээ. Төсвийг танах уу, өрөнгө оруулалтын ажлуудыг зогсоох уу, зарцаах уу гэдэг олон талаас нь яриад, ер нь бол энэ ажлыг хотын хувьд бол одоо зарцааж удаашруулах шаардлагагүй гэсэн ийм одоо дүгнэлтээр төрсөө. Ингээд бид 2015 оны төсвийг одоо тэлж өрөнгө оруулалтын хэмжээг нэмэгдүүлсэн ийм төсвийн тодорхойлолыг батллаа. Нийт төсвийн тодорхойлолын дүн бол 101 тэрбум төгрөгөөр бол тэлсэн ийм одоо төсөв бол баталж байгаа. Ингээд Улаанбаатар хотын төсөв бол 15 онд бол 638 тэрбум төгрөг болж одоо тэлсэн байгаа. Болохоор төлөвлөж байна. За энэ бол өмч хүчлээс нэг 43 тэрбум төгрөг, газрын дуудлага худалдаанаас нэг 42 тэрбум төгрөг, за өнгөрсөн оны төсвийн орлогын давалтын нэг 8 тэрбум төгрөг, ингээд бас бус одоо баг хэмжээний олуудаас нийлээд ингээд 100 гаруй тэрбум төгрөгөөр хотын төсөв бол тэлж байгаа маа. Нийслэлийн хэмжээнд хэрэглээний үнийн индекс 9% та байгаа бөгөөд иргэдийн дунд цаашид орлогын их үсвэр нэмэгдэх шинээр ажлын байртай болох гэсэн итгэл буурч байгаа. Мөн хотод ядуурлын түвшингийн хэмжээ буурахгүй байгаа гэсэн судалгааны тоо мэдээ гарсан. Энэхүү нөхцөл байдлаа уялдуулад төсвийн хөрөнгө оруулалтын хэмжээг нэмэгдүүлэх замаар ажлын байр хөдлөмөр эрхлэлтийг дэмжигээр болсон. За хотын Улаанбаатар хотын хэмжээнд бид хотын төсвийг тэлхтээ анхаарч тооцсон гол зүйл бол бид нэр 14 оноос 15 онд дамжиж байгаа 110 тэрбум төгрөгийн ажил байгаа юм. Энэ ажлыг одоо зогсоохгүй, царцаахгүй цааш нь одоо эрчтэй явуулаад дуусгах зайлшгүй шаардлагатай гэж үзсэн. Нэгдүгээр за хоёрдугаар Улаанбаатар хотын хэмжээнд одоо ядуурлын түвшин бол буурахгүй байна. Инфляцийн түвшин бол 9% гараад 9%-аас бас доошоо буужгүй байна. За ажилгүйдлийн тоо 4.5 мянган одоо ажил хаягчдаар бол нэмэгдсэн. Ийм одоо эдийн засгийн нийгмийн эдийн засгийн сөрөг үр дагаврууд байгаа учраас бид хотын төсвийг бол нэмэхээр ингээд шийдсэн. Ингээд энэ хотын төсвийг тэлж байгаа энэ арга хэмжээ нь өөрөө Улаанбаатар хотод ажлын байрыг бий болгох, бүтээн байгуулалтын ажлыг бол өргөтгөх, жижиг дунд бизнес эрхлэгчд болоод бичил зээлийн хөтөлбөрт хамрагдж байгаа хүмүүсийн одоо орлогын их үүсгийг нэмэгдүүлэх гих зэрэг одоо нийгмийн болоод төв байгуулалтын одоо ажил зориулагдсан ийм одоо төлөлтийн хэмжээ байгаа юм аа. Жижиг дунд үйлдвэрлэл, бичил бизнесийг дэмжих Улаанбаатар орон сууцсан нийслэлийн нийтийн тээврийг хөгжүүлэх хөтөлбөрүүдийн үйл ажиллагааг цаашид хэвийн тогтвортой явуулах санхүүгийн их үсрэг төсөв тусгасан байна. Нийтдээ бичил бизнесийн сангаас 15.2 тэрбум төгрөг, жижиг дунд үйлдвэрийн дэмжих санд 6 тэрбум төгрөгийн иргэдэд хөдөлмөр эрхлэлт жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихэд зориулан төсвөөс зарцуулахар төлөвлөсөн байна. За 101 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаас 30 тэрбум нь бол одоо зардлын хэмжээнд байгаа. За 70 тэрбум нь бол хөрөнгө оруулалтын төлөвлөсөн ийм хөрөнгө байгаа юм. За бид нэр энэ жилийн хувьд бол бичил зээлэнд 15 тэрбум төгрөгийн бичил зээлийг бол хороодынхоо иргэдэд одоо олгоно. За энэ бол амьдралын их үүсгийг нэмэгдүүлэх, ажлын байрыг одоо бий болох, нэмэгдүүлэх, одоо бичил зээлийг хөгжүүлэх энэ зорилттой.
За жижиг дунд үйлдвэрийн сангаас 6 тэрбум төгрөгийг хуваарлан олгоно. За орон сууцны сангаас 15 тэрбум төгрөгийг одоо гэр хорооллын дахин төлөвтэй ажлыг хийж байгаа аж ахуй нэгжүүд одоо иргэдэд бол дэмжлэг болгож олох ийм зорилтуудыг дагуулсан байна. За энэ бүх хөрөнгө оруулалтыг бид нар амжилттай шийдснээр Улаанбаатар хотод бол бүтээн байгуулалтын ажил бол зогсохгүй, удаашрахгүй, харин улам эрч хүчээ авч улам нэмэгдэх ийм одоо үндсэн одоо зорилго аруулж байгаа маа. Нийслэлийн орон нутгийн төсвийн орлогын хөлсөр 2015 оны анхны батлагдсан төвшингээс 101.3 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж 635.8 тэрбум төгрөг болгон батлсан юм. Мөн хөрөнгө оруулалтын хэмжээг 79.6 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэн 206 тэрбум төгрөг болгож, за урсгал зардлынхаа хэмжээг 30 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэн 374 тэрбум төгрөгөөр тус тус батлсан байна. Хот байгуулалт дэд бүтцийн салбарт 12.5 тэрбум төгрөгийг зарцуулахар тооцоосон байна. Хөгжлийн хөтөлбөр болоод мастер төлөвлөгөө боловсруулахад 3.5 тэрбум, шинээр баригдаж байгаа барилга байгууламж, автоцам, инженерийн шугам сүлжээний зураг төсөл боловсруулахад 2 тэрбум төгрөг, газар чөлөөлөх нөхөө олгуурт 7 тэрбум төгрөг байлгахаар сулгаж өгчээ. Мөн онцлох ёстой нэг бол гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажил. Энэхүү ажлыг цааш явуулах зорилгоор нийтдээ 58 тэрбум 915.8 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийсэн байна. Үүнд дахин төлөвлөлтийн инженерийн шугам сүлжээнд зориулж 40 тэрбум төгрөг, за Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөрт 18 тэрбум төгрөг. Ийм одоо бүтээн байгуулалтыг бол энэ онтхийн. За энэ жилийн бүтээн байгуулалтын ажил бол нэгдүгээр энэ нийгмийн салбарын бүтээн байгуулалтаас гадна Улаанбаатар хотод гэр хорооллын дахин төлөвлөлт гэж одоо маш том төсөл хэрэгжиж байгаа. Энэ төслийг одоо эрчтэй зогсоохгүйгээр явуулах энэ зорилтыг бол агуулж байна. Улаанбаатар хотынхон бүтээн байгуулалтын ажлыг бас зам инженерийн шугам сүлжээг байгуулах ажлыг бол амжилттай явуулах зорилтыг бол агуулж байгаа. За энэ дотроос бол тодруулж хэлэх юм бол бид нэр 7 буудлаас хандгай төртөл 16 км маш том зам бий. Энэ замыг бол шин зам барихаар төлөвлөж байгаа. Гачуурт руу очих 11 км замыг бас шинээр барихаар төлөвлөж байгаа. Гэх зэрэг одоо том бүтээн байгуулалтын ажлыг бол төлөвлөсөн байгаа. Энэ жил онцлох ёстой автозамын салбарын бүтээн байгуулалтын ажилд нийтдээ 53 тэрбум 514.8 сая төгрөгийг суулгасан байна. Нийслэлийн замын сангийн хөрөнгөөс 30 тэрбум, за нийтдээ 84 тэрбум төгрөгөөр замаа зас шинжлэх, сэлбэх ажлыг хийгэрүүлсэн байна. Үүнд шинээр барих автозамд 20 км, за өргөтгөө шинжилэл хийх автозам 30 км, гүүр 58 урт метр, автозамын нөхөн гарцанд 22 метр, за автозамын хөдөлгөөн зэг зурлах гэрлэн дохио 15 цэгт байгуулна. Замын хөдөлгөөний зөрчил илрүүлэх болоод кэнэлтийн камерт 10 цэгт байгуулна гэх мэт төлөвлөгөө гаргасан байгаа юм. Нийслэл боловсруулалтын салбартаа энэ жил маш их бүтээн байгуулалтын ажлыг хийхээр төлөвлөсөн байгаа. За нийтдээ 40 гаруй сургууль цэцэрлэгийг барина гэдгийг албаны хүн хэлсэн. Нийслэлийн төсвөөс 27 тэрбум 318 сая төгрөгийг зарцуулахар тооцоолсон байна. Үүнийг задлж үзвэл бага сургуулийн цэцэрлэгийн цогцолбор барилга 16, сургуулийн өргөтгөлийн барилга 1 ширхэг, за 320 судалтай байхаар тооцсон, цэцэрлэгийн барилга 9, сургуулийн спорт зал 1, сургууль цэцэрлэгийн барилгад их засвар хийхэд нийтдээ 2 тэрбум төгрөгийг зарцуулахар төсөөлсөн байна. За Улаанбаатар хотын хувьд бол бүтээн байгуулалтыг зогсоохгүй, удаашруулахгүй гэж ярьж байгаа энэ ажлын дотор бол нийгмийн салбар чиглэсэн цэцэрлэг, сургууль барьж байгуулах ажил бол маш одоо чухал ач холбогдолтой байж байгаа. За та нөхдөд хэвлэлийн мэдээн дээр энэ онд хийгдэх сургууль цэцэрлэг барилгын ажлын одоо тоог одоо дэлгэрэнгүй тавьж өгсөн байгаа. Гэхдээ би танарт ганц тоо хэлэхэд бол бид нэ энэ 15 онд 43 сургууль цэцэрлэгийг ашиглалтанд авах ийм зорилтыг бол тавьж байгаа шүү. 43 гэдэг бол одоо маш том тоо шүү. Та нарын нэг бас анхааралтай судалж үзээрэй. Энэ дотор бол 16 бага сургууль цэцэрлэгийн зохицолбор байгаа. За 7 сургууль байгаа. 20 цэцэрлэг байгаа. Улсын төсвийн хөрөнгөөр болоод төрийн өмчийн концессийн зүйл чагсаалт, за өмчийн концессийн зүйл ангийн чагсаалтаар гээд
бүгд найрамд хятад ард улсын засгийн газраас олгосон буцалтгүй тусламж, Дэлхийн банкны хөрөнгө гих мэт нийтдээ иймэрхүү үсрээр за 40 гаруй сургууль цэцэрлэгийг байрна гэсэн тооцоолыг гаргажээ. Нийслэлийн төсвөөс 8 тэрбум 206.8 сая төгрөгийг эрүүл мэндийн салбартаа зарцуулахар болсон байна. Үүнээс тухайлах юм бол хан уул дүүргийн төргийн тусламжийн төвд 2681 сая төгрөг, хүүхд эмчилгээний барилгад Баянгол дүүрэг, Чингэлтэй дүүрэг, хан уул дүүрэгт барьж эхлэхэд зориулж мөнгө суулгаж гисэн. За мөн эрүүл мэндийн байгууллагуудын тоног төхөөрөмжийг шинчлэхэд энэхүү дээрх 8 тэрбум төгрөгийг зарцуулах тооцоо гарсан байна. Нийслэл төвчж болох урсгал зардлууд гэсэн нэрийн дор маш их мөнгө хэмнэж төвчж байгаа гэдгийг албаны хүн хэлж байна. Ямар ч нийслэлийн төсөв ийхүү эцлэн батлагдлаа. Гэр оролтын дахин төлөвлөлтийн төслийн онцлог нь бол тухайн компани тухайн талбай дээр оршин суугчтай ямар нөхцлөөр орон сууцыг газрын аваад орон сууц өгөх үед өөрснөө хоорондоо тохирч байгаа шүү дээ. А хэрв тохирохгүй бол тухайн компанитай тэр гэрээ бол цуцлагдж байгаа. Ийм хід хідэн тохиолдол гарсан. Тэгээд тэр талбай дээр нь дахин тендер зарлагдаад шинэ компани шалгуулаад ингээд явж байгаа. Ер нь бол энэ бол одоо цөөхөн компанитай тохиолж байгаа асуудал. Оршин суугчд болоод дахин төлөвлөлтийг хийж байгаа компаниуд бол харилцан ойлголцоод энэ бол ашигтай явж байгаа гэж бид нар бол бодож байгаа. Хамгийн эхнээсээ эхлэхээр толгойдод баян хөшөнд ашигланд орсон 168 айлын орон сууц биш тийм ээ. Тэгээд тэд нэр бол одоо оршин суугчд нь сэтгэл хангалуун байгаа шүү дээ. Яг тийм аягаар бол эхэлж байгаа. Бүтээн байгуулалт болоод гэр хорооллыг дахин төлөвлөх томоохон ажлууд зогсохгүй ийхүү цааш үргэлжлэн гэдгийг Нийслэл хотын холбогдох албаныхан бидэнд мэдээллээ. Нэвтрүүлгийн төрөөд өндөрлж байна. Ирэх Нямгаргийн 18 цагта эргээд уулзлаа. Түр баяр та.